Эрдэнэ төлтрийн 51% барьцаалж зээл авсан энэ хэрэгтэй холбогдуулж Батхууг цагдаа хөрсөн ч Батхуугийн ард байгаа хүмүүст хариуцлага тооцох ёстой гэж зарим улс төрчид үздэг. Тухайлбал ерхий сайд асан Баяр төрийн өмчийн хорооны дараа гасан сугар. За энэ хэрэг явдал гарахад засгийн газрыг төлөөлж гарын үсэг зорсон гэгддэг. Эрдэнэ төлтрийн дараа гасан ганц зэрэг нарт хариуцлага тооцох ёстой гэж улс төрлийн гишүүн Баасанхуу Батцанд нарын гишүүд хэлдэг юм а. Тэгвэл эдгээр хүмүүс өнөхөр энэ хэрэгтэй холбоотой юу гэдэг дээр тухайн үед Монгол улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн даргаар ажиллаж байсан Монгол улсын ерөнхийлөгч асан дараах байр суурийг илэрхийллээ. Одоо шалгах хэрэгтэй шээ. Тий шалгах хэрэгтэй. Тийм учраас бол прокурорын байгууллага, одоо тэр цагдаагийн байгууллага, авигта тэмцэх газрын газар, бусад байгууллагууд энийг шалгаад, тэгээ тэр цаана байгаа хүмүүсийн олыг хүсэх юм бол айгүй амархан болно. Би энэ хоёроо заавал хэлбэл шэрэг байхгүй. Тэр бол тэр дээргүй ингээд нөгөө дансын хөвгөөд үцхэд илэн байгаа юм. Одоо элбэг төрчөө бас тэгж яриулах хэрэгтэй шүү дээ. Баяраар өөрөө нь яриулах хэрэгтэй шүү дээ. Мегон би юмхалтай яриулах хэрэгтэй шүү дээ. Бүгдээрээ энийг ярих юм бол үнэхээр тийм эр зориг байгуул. Би бол эр зориг гаргаад хангалттай ярьсан. Одоо энэ хүмүүс ярих хэрэгтэй шүү дээ. Хиний ард юу байсан? Эрдэнэ төлөвлөөр баталгаа гаргуулж Жастин Батхуу зээл авсан асуудлыг Монголын хувьсгалт намын дарга инхүү ярь тухайн үед үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн дарга байсан хэдий ч огт мэдээг өгнө. Харин түүнийг 2009 онд ерөнхийлөгчөөс буусны дараа нь энэ лоуэр явагдсан гэж тэрээр дурдсан юм. Цаашид төр ард түмний өмчийг лоуэрдэж авдаг энэ мэт хэрэгүүдийг хул хяналтын байгууллага шалгаж цаад эзэн нь хинбэ гэдгийг нь тогтоож тэдний төрд учруулсан хохирлыг төлүүлэх ёстой. Инхийн тулд одоо байгаа хууль эргэцэн орчноо өөрчлөх ёстой гэж зарим улс төрийн хүчний төлөөллөлүүд үзэж байна. Ингээ харахаар ердөө нэг цөөхөн хэсэг бүлэг одоо этгээдүүд за ер нь ойролцоогоор хүн амын хоёр хүрэхгүй хувь одоо төсөөлөхийн аргагүй одоо хөлжиж баяжиж тийм ээ. Эцсийн үр дүндээ ард түмний амьдрал бол гундуу иймэрхүү этгээл найдвар алдсан юм л байдлаа. Тэгэхээр энэ өөрөө юу хэлээд байна вөхөр засгийн бүх хэрэг ард түмний мэдэлд биш юм байна аа. Байхгүй байгаа юм байна. Засгийн бүх хэрэг ард түмний мэдэлд гэсэн далбаандор одоо олигархууд манангийн бүлэглэл өнөөдөр ард түмний өмчийг дураараа захиран зарцуулж ингэж үр төлөөс нь одоо ард түмэнд өргөдөж байна л гэж ингэж үздэг. Шуун хүртэл буруу дэвэд гэдэг шиг энэ төрлийн байгууллагууд ажиллаж чадхаа болсон. Улс төрийн өндөр албан тушаалтнууд нь бүгд бие биендээ нэмтгэнд орсон. Харамсалтай нь энэ 20 жил энэ дээр байгаа улсууд бие биенийгээ шалгаж чадхааргүй харилцсан бие биендээ нэмтгэнд орсон. Бүгдийн өөрчлөхөөс нааш одоо цэвэрших ямар ч боломж байна. Энэ 7 хоногийн ихээр ерхий сайд асан Баярыг авлигатай тэмцэх газраас 13 цаг байцаасан. Үнэн хэрэгтээ хууль хяналтын байгууллага төр ард түмний өмчийг лоордж авсан хүмүүсийг шалгаж тогтоох бүрэн боломж бий гэдгийг олон хүн хэлдэг. Гэвч тэдэнд ийм сонирхол байхгүй байна уу? Эсвэл тэднийг улс төрчид хөдөлгөхгүй байна уу гэдг нь одоо хүртэл эргэлзээ дагуулсаар байна.